За хөөсөн цэвэрлэгчээр цэвэрлээд нүүр маань цэвэрхэн болсон байна. Үүний дараа Bixol брендийн mist цацаж хэрэглэнэ. Энэ бол энгийн mist. За хөөснийхаа дараа өглөө орой цацна, өдөртөө 2 удаа мөн будагтай болон будаггүй арьсан дээр цацаж хэрэглэнэ. А эсвэл эмчилгээний буюу эсийн үүдэл эсийн mist. Эндээ ягаан бичгтэйгээр ялгаатай байгаа. За үүдэл эсийн mist-ийг бол өдөртөө 3 юм уу 2 удаа цацаж хэрэглэж болно. Цацах mist-д цацах юм сэгсэрлээ. Тодорхой хэмжээний зайд нүдэ анаад арьсны өнгийн хэсгээр нэлэнхүйд нь жигд цацаад тэгээд шингээж өгнө гэсэн. Mist-ээ цацсныхаа дараа ойролцоогоор 5 минутын дараа та дараагийн үйлдэл рүүгээ орж болно. Mist маань ямар үйлчилгээтэй вэ гэхээр мэдээж арьсыг нөхөн сэргээх, үн чийгшүүлэх, арьсны тусан хангамжийг дэмжиж өгөх, антиоксидант буюу витаминжуулах. За мөн дээрэс нь демодексийг арьсны үнд байгаа демодексийг амьдрах нөхцөлийг бууруулж өгдөгөөрөө онцлог давуу талтай.